За бидний өнөөдөр энэ батлж байгаа хуулийн гол үр дүн бол ард түмэнд хүрэх ёстой. Ард түмэнд хүрэх ёстой. Тэгэхээр ард түмний гар дээр энэ гурил будаа, цагаан будаа, энэ ургамлын тос чи яг ямар үнээр хүрэх вэ гэдэг нь чухал байхгүй. Тэгэхээр бид нар улсын төсвийнхөө орлогоос 39 тэрбум төгрөгийн 39 тэрбум төгрөгийн орлого хасаад энэ компани та нөхдүүдэд хөнгөлт өгч байгаа. Сая би танаас асуусан нэг 40-50 компани хөнгөлтөнд хамрагдах болов уу гэсэн нэг тоо хэлчихэж байгаа. За бид нарт нэг гашуун туршлага бий. Одоо ингээд яг энэ бидний хөнгөлтөөр чинь нийт 16.5% хөнгөлт өгж байгаа байхгүй юу? 16.5% хөнгөлт. Одоогийн зарж байгаа үнээс хамгийн багадаа 16% бага үнээр л иргэдийн гар дээр энэ бараа бүтээгдэхүүнүүд очих хэвээр. А гэтэл энэ компаниуд манад хөнгөлүүлж авчаад тэг үнэ буулгадаг байхгүй юу? Үнэ буулгадаг. Бид нар одоо бензин шатхууныг мэдж байгаа шүү дээ. Дэлхийн зах зээл дээр хүртэл одоо үнэн буучаад байхад Монголын зах зээл дээр бензин шатхууныхаа үнийг бууруулдаг шүү дээ. Яг тэрнтэй адилханаар одоо энэ нөхдүүд дээр хэрэв үнэхээр энэ татврын хөнгөлт өгж байгаа бол та над яам дээрээ дуудаж авчраа. Ам үчгийг нь аваа. Тэгэхгүй бол ингээд энэ татврын хөнгөлтүүд авчаад ингээд үнэ хөнгөлдгөө. Ийм нөхдөд зөндөө байж байгаа шүү дээ. Гар бариад бугай барьдаг. Одоо сая тэгээ харалт байнаад энэ банкныхаа зээлийн хөнгөлтүүдийг харалт. Бид нар өчнөөн тогтоол баталж өгөөд өчнөөн чиглэл өгөөд өгдөг. Гэтэл 12 банк өнөөдөр 12 янзад нөхцөл ярьж шүү дээ. Тэрнтэй адилханар та одоо наад энэ хөнгөлт авах гэж байгаа энэ 40-50 компани байгаа бол наад нөхдүүдэд дуудаж ирж тодорхой хилцэл хий. Тэгжээж энэ хөнгөлтөнд нь хамруулахгүй бол наад нөхдүүд чинь үнэ бууруулахгүй шүү. Үнэ бууруулахгүй. Тэгэл энэ хөнгөлтөө чинь наад нөхдүүд чинь кармалуул орно гэсэн үг. Уг нь болоод бид нар ард түмнийхээ карманаас нэг арай жаахан Мэнцэхэн сайд 82. За их хамтлагч шинэ асуултанд хариулъя. За энэ хөнгөлтөнд нийтдээ нэг 70-80 орчим компани хамрагдах юм байна. Тэгэхээр өмнө нь бол одоо яамдэр энэ яг энэ асуудар бодлогын гэрээ байгуулалт явуулжсэн туршлага байгаа байна. Тэгэхээр энэ дээр бол таны сандыг үтэж аваад энэ чиглэлээр бид нар үн өсөхгүй бах. За гол нь хүнсний нөөц бүрдүүлэлт талд нь илүү түлхэж ингэж шахаж ажиллая. За одоо генерал гэшин